За сайн байна уу? Онлайн сургууль зуршлын төгс эрхлэн төлөвлөж би ижүүгийн бодлого болон бодолтууд өнөөдөр болохоор ижүүгийн 2020 оны 2 дугаар шалгалт шинжлэх ухаан физик бодлого 1-ийн Б ном байна. За бодлого 1 дээр маань болохоор угаасаа үндийн хүчний хүртэлтийн G-ийг агаар эсрүүлгийг үл тоосч болно гэсэн байна. 1-ийн Б дээр маань болохоор гэсэн чинь ийм бодлого байна. За яасан бэ гэхээр нэг юм вагон байна тийм. Нэг юм вагон байна. Вагон дээр болохоор ийм бүштэй бит тавьсан байгаа. Энэ биений масс болохоор 0.5 кг. Бүшний маань хатан болохоор 30 ньютоныг бахан метрээрээ тийм үү. Тэгээд энэ хоёрын хооронд болохоор ямар нэгэн үрэлт байхгүй. За вагоны нөгөө үрэлтгүй дээдлийнх нь үрэлтгүй гадаргуу дээр нь бүштэй бие тавьсан байгаа гэдэг. Тэгмээ бүшнийхаа нэг болгонгийн болохоор ишигээ бэхэлцэн, вагонтойгоо бэхэлцэн. Тэгмээ энэ вагон маань болохоор баруун тишгээ уулын явж байгаа юм байна. Гэхдээ юу шулуун замын жигд удаашрах хөдөлгөөн гэнэ. 3 метрийг бахан секунд квадрат хурдталтайгаар жигд удаашарч байгаа. Тэгээд энэ удаашарч байгаа үед маань гэсэн чинь бүштэнд холбогдсон байгаа жижиг бит маань 50 байсан. Тэ? Юутайгаар харьцан вагонтойгоо харьцангуй 50 байсан. Тэгэхээр вагоныхоо энэ дээрнээс бол энэ дээрээ байжсэн ч юм уу шахагдаад энд нь ирсэн байсан бол энэ тэгэл байжсэн. Түүнээс нөгөө хэлбэлцэж байгаа, хөдөлж байгаа юм бол байхгүй вагонтойгоо яг л нэгт юу гэдэг нэг хамт цул юм шиг байсан гэх юм уу. За тийм болохоор бүшний урт нь яасан байгаа вэ гэж асууад байгаа юм байна. Тэ? Хэрвээ дээр хэвцэл байдал явагдаж байгаа бол бүшний урт яасан байгаа вэ? Шахагдсан байгаа мó, сунсан байгаа мó, ямар хэмжээгээр шахагдсан сунсан байгаа юм бэ гэж. За тэгэхээр би энэ дээр ингэж шийдэх үү. Хэвлээ. Энэ болохоор уул нь бол баруун тишгээ явж байгаа. Гэхдээ 3 метрийг бахан секунд квадрат хурдталтайгаар жигд удаашраад байгаа байхгүй. Тэгэхээр зүгээр юу бодоод үзье те. Автобусанд сууж байгаа хүн гэж бодъё л та. Автобусанд сууж байгаа хүн болохоор автобус гинт тоормослохоор урагшаага унах гэж оролддог. Тэ? Энэ ингээд бүгдээрээ баруун тишгээ явж исэн байхгүй юу? Бүгдээрээ автобус нь ч илээ урагшаага явж исэн, хүн ч урагшаага явж исэн. Тэнгүүтээ гинт тоормослоо тийм үү? Нөгөө тийш нь хурдтал гараад ирэхээр энэ хүн болохоор инерцээрээ те би шиг явж исэн шүү дээ, би шигээ явмаар шүү дээ гэд урагшаага савддаг те. Тэгэхээр энэ дэр болохоор бас яхад бол энд ингээд байжсэн бүш маань болохоор удаашраад эхлэхээр эсрэг тишгээ хурд гараад ирэхээр инерцээрээ тийм үү? Би урагшаага явж исэн шүү дээ, урагшаага явмаар шүү дээ гэд урагшаага явнаа гэд. Тэгэд энийг түл яхад бүшигээ шахчих юм байна тийм үү? Шахаад бүр энд нь ирчихнэ гэж. За тэгээд яхаа анх байсан урт нь энд байсан. Ишигээ шахагдаад ишиг хүрээд ирлээ. Энд хурж ирсэн хүчийг нь түл яаж чишгүй гэхээр F тэнцүү K гэсэлж үстэй. X маань болохоор деформацийн маань хэмжээтэй шахацсан хэмжээ маань K гэдэг бүшний маань хатыг болохоор 30 ньютоныг бахан метр гэдэг өгсөн байгаа. Энэ X-ийг олъё. Тэнцүү гэж байгаа би нүүдлээс нь дахиад M аа тавьчихтэй. Нэгдүгüйлээ A хурдталтайгаар үйлчилж байгаа. M-аас бит тийм үү? Тэгэхээр M-ийн оронд болохоор нөгөө жижиг битийн маань масс нь өөрөө 0.5 кг гэдэг өгсөн. Хурдтал маань 3 метрийг бахан секунд квадрат гэдэг өгсөн. Нийлбэл 0.5 кг үрждэг. А маань болохоор 3 метрийг бахан секунд квадратаа гэж тавьсан бол хажуу талдаа 1.5 гараад ирэх юм уу? Тэгэд 1.5-т нь уучаар x тэнцүү 1.5-ыг бахан 30 тэнцүү 3-т нь уучи 0.5-ыг бахан 10. Тэгэхээр тэг 5 гэсэн үг тийм. Ийм метр хэмжээнд тэгээ шахагдаад урагшаага ирчих юм байна. Тэг 5 хэмжээнд шахагдаад урагшаага ирчих юм. Энэ үү? Чим болохоор сунснаа штэ шахагдсан. Шахагдаад тэр хоёр дахь харилцан зүг байсан юм байна. Гарч ирсэн өгнөд нь хэр юм өгнөд байна. Нэх урт өгүүлбэртэй жоохон муухай бодлого байлаа. Тэгээд онлайн байлаа. Байдлаа байртай дараа дахин уулзъя.